Бусад хашираа нар дуугааны хашираа Тэнгэнийг юу ч уддаг вэ? Хамгийн түрүүнд Гёми түүнийг тэр жаахан өнгөрөх гэдэг ч биеэ барьж чаддаг. Ямар царайлаг гэдгээ өөрөө ч мэддэг. Гэхдээ хэд барддаггүй гэсэн бол Гию түүний эрхчлөлттэй байдлыг баг зэрэг хатаархдаг гэжээ. Ренкоку харин сэлэмний техник нь үнэхээр үзэсгэлэнтэй. Би анхудаа шиноби харж байна. Сэтгэл хөдлөж байна. Гэхдээ арай л олон ихтэртэй гэсэн бол Мицури. Хүмүүсийг татдаг тачаангуй байдал нь гайхалтай. Гэхдээ хаяа 10 настай хөвгчөглийг мэрж үйлдэл хийгээд болохоор инээдтэй гэжээ. Шинобугаас асуухад тэр аваа болон бусад хэдийг хулгайлах гэснээс хойш жаахан хоорондоо асуудалтай болсон гэсэн бол Обанай. Бидэнд бие биендээ өнгөрснөө ярих завшаан тохиосон. Тэр овгийнхаа асуудлаас болж ахан дүүсээ өөрийн гараар хороосондоо харамсч явдагч хизээч гутарч гундаггүй. Би үүнийг хүндэлж явдаг гэжээ. Санами харин тэр тажгүй хаяа ах шиг байдаг гэсэн бол хамгийн сүүлд буйчраа түүнийг сарамгч шиг хаяа толгой эргүүлээд хайчдаг гэжээ. Дараа нь ямар ашиг сонсноор нь коммунистд бичээрэй.